За, баярлалаа. Ерөөсөө ирнэ гэж бодоогүй. За, баярлалаа ээждээ. Хайртай шүү. Бүгдэнд нь хайртай шүү. Юуны өмнө. За, баярлалаа. Гэрээр энгэрээ мэлээсэн халуун баярыг хүргэе. За, энэ гоё мөнгөн баглааг маань танд тэмдэглэсэн. За, тэгээд энэхүү амттаныг хамт эдэлсэн. За, манай бичлэгийн хамгийн гол зүйл нь энэхүү захидал дотор оршдог. За, энэ захидал дотор маш гоё хүндэтгэлийн захиа таныг маань хаяглаж ирсэн байна. За, үүн дээрээс хэнээс хаанаас вэ гэсэн чинь Өвөрхангай аймгийн Богд сумаас. Йоо. Ээж Ариунаа, ах Батмөнхийн гэр бүлээс болон Өмнөговь аймгаас хүргэн Мөнхжаргалын гэр бүлээс. За, энэхүү гоё захиа маань таныг хаяглан ирсэн. За, тэгэхээр энэхүү захиаг бидэнд уншаад байгаа. Хайртай охиндоо гэж хаягласан байна. Уран бэр хэмээх эрхэм хүндтэй шагналын эзэн болсон охиндоо халуун баярыг чин сэтгэлээс өргөн тушуулъя. Чиний минь өөрийн хүч хөдөлмөр, хичээл зүтгэл, үнэхээрийн гэр бүлийг гэсэн халуун сэтгэлийг ийм сайхан шагналыг хүртсэнд нь бид бүгд нь чамаараа бахархал дүүрэн энэхүү захидлыг илгээж байна. Ээж нь мөн ах Батмөнхийн гэр бүл, Өмнөговь аймаг дахь хүргэн Мөнхжаргалын гэр бүл гээд бүгдээрээ чамаараа бахархал дүүрэн байгаа шүү. Чаашдын ажил үйлсэд нь амьдрал бүтээлд нь өндрөөс өндөр амжилтыг хүсэн ерөөж байна. Гэр бүл үр хүүхдийнхээ төлөө гэсэн чиний минь тэр их агуу сэтгэл улам дэлгэрч үргэлж өөдөө дэлгэрч яваарай гэсэн сайхан ерөөлийг өргөе. Гэр бүлд нь аз жаргал эрүүл энхийг хүсье. Хүүхдүүддээ хязгааргүй ихээр хайртай шүү охин минь гээд. За, энэ гоо захиа таныг маань хаяглан ирсэн. За, баярлалаа. Тэгээд ээждээ тийм байлаа. Баярлалаа. Ерөөсөө ирнэ гэж бодоогүй. За, баярлалаа ээждээ. Хайртай шүү. Бүгдэнд нь хайртай шүү. За. За, бас болон бүгдэнд нь баярлалаа. Бас намайг сайхан ийм хүндэт юугаар шагнасан. Бас ээждээ бүгдэнд нь хайртай шүү. Намайг бүх сайхан таньдаг хүмүүстээ маш их баярлалаа. Бүгдэнд нь хайртай шүү л гэж. Яг энэ тийм байлаа. Ерөөс ирнэ гэж бодоогүй. Ээж ерөөс тэр ерөөс надтай ерөөс огт яриагүй байхгүй. Тийм. Залгасан юу очсон холбогдохгүй хан за байхгүй тэгээл тэгэл гэнэт залгахаар. За, баярлалаа. За, тэгээд маргааш буюу эх үрсийн баярын өдөр болох гэж байна. Та маань яг энэ өдөрт бас сайхан ээжийдээ бас сайхан таньдаг сайхан үзэлтэй бүсгүүчүүддээ гоё баярын мэдлэг дэвшүүлэх боломжтой. За. За, бүгдэнд нь эх үрсийн баярын мэндийг хүргэе. Тэгээд бүгдээрээ сайхан баярлаарай. Бүгдэнд нь хайртай шүү. Бүгдээрээ эрүүл энх байгаарай гэж хэлье. За. За, баярлалаа. Тэгээд та дахин дахин баяр хүргэе. Тэгээд гэр бүлд нь аз жаргал эрүүл энхийн хороогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Тэгээд дуулан минь орчлонд үргэлж аз жаргал эрүүл мэндээр үргэлж сайхан бялхаж амьдраарай. За, баярлалаа. Баярлалаа. Ажилд нь бас ажил амьдрал аз жаргал сайн сайхан хүсье өрөөё. За, баярлалаа.